дээ. Жихэн чин жихэр шиг үг хэлч үрзээгүй гэн очин үзмний шүүс шиг яриад өгё. Олон хүний харцыг булааж, нойргүй хонуулж, мянган мянган залуучуудыг зүудэнд нь тийчлүүлсэн жүжигчин бол мэдээч Моника Белучи. Айн биш үү? Яг энэ. Одоо ч хөөрхий хөксөрсөн л дөө. Эриг нас уулыг цас гэдэг шиг гадаадд байгаа хүмүүс рүү MobiCom message бичдэг шиг Моника Белучиг Монголоос биел дурсдаг болж дээ хөөрхий. Цагтаа цалгиж салингаа буухаар наргиж явсан гихчих ганц тасархай киног төвчхон өгүүлээ. Энэ кино бол Малина. Гэхдээ түрүүний үүхэн хөөрхөн байгааз киногоо ярьж дуусчаад энэ бичлэгний төгсгөл давтаахан буулнаа. Дуустал нь үзээрэй. За эхэлцгээе. 1940 онд Италийн Сицилид киноны үйл явдал өрнөн. 12 настай 3-р сургууль сурдаг Ренато манай гол баатар. Аав нь түүнд дугуй авч өгснөөр манай хүн дуртай газраараа тавхиж хүссэн газартаа саадгүй хүрдэг болно. 1940 оны 6 сард Бенито Муссолини Франц улстай дайн зарлал. За мэдээллийн чанартай нэг зүйл хэлэхэд Муссолини гэдэг хүн бол фашизмыг анх үндэслэсэн хүн байсан байна. Харин Адольф Гитлер түүнийг шүтэн биширч дагнан нуураж гаргасан мөрөөр нь гэлтэрдэг байжээ. За Италичууд ч дайн зарлаа гэхдээ баярлаж хөрвөл яг юу болох гэж байгаа талаар төсөөлөл бас муутай л байна. Харин Ренатод энэ бүхнийг сонирхон биш. Түүнд өөр ингэсэн жижигхэн асуудлууд байгаа. Жишээ нь шоргоолж яаж ялах вэ ч юм уу те. Бас л том шинжлэх ухаан шүү дээ. Дугуйтай болсноор тэр жинхэнэ эрчүүдийн клуб нэгдэх хэрэгтэй болно. За тэгээд тэдний нэгэн дохио өгч хэн нэгэн ирж байгааг сануулна. Тэр бол хотын хамгийн сайхан бүсгүй Малина. Бүгд кино үзэж байгаа юм шиг суугаад түүний өнгөрхийг анхааралтай гихчин ажиглана. Рената түүнд анхны харцаараа дурлаа зогсохгүй бандган дотор байдаг хоёр дахь тархинд ажиллаад эхэл. Хүүхдүүд дугуйгаа унаад Малина гүйцэж түүний явдаг зам дээр бүсгүй дахин харахын тулд хүлээ. Тэр зүгээр л гаднах төрхөөрөө Ренатагийн зүрх сэтгэлийг эзэмдэж буцалсан их хайрын галыг түүний жижигхэн цээжин дотор ноцоож өрөв. Залуу хүүд өдр харсан бүсгүй бодогдоод шүн нойрн хөрсөнгүй. Маргааш өглөө нөгөө хэд нийлдэх хүүхдүүд далайн ирэг дээр өөрсдийн сосисгийг хэмжээд сууж интернет байхгүй ч одоо яалтай ажиллаа. Арга ядахтаа л салтандаа байддаг салиама хэмчивдэ. Тэдний нэг нь хичээлээ тасалчихсан. Малинагийн гэрээ хажуугаар явж байсан гэж ярь. Тэгээд бүсгүй гарч ирээд намайг тамхинд яваад өгөөч гэж гуйсан. Тэр үед гэнэт Малинагийн гэрээ халаад нь тайлагдад бараг нүцгэн шахуу болчихсон. Харин би гэж мангар зүгээр л яваад өгсөн. Надад танд өгөөд байхад би гэж тэнэг толго ойлгоогүй гээл бурж өг. Маргааш өглөө нь Рената анх удаага хичээлээ тасалж гар шийднэ. Дугуйгаа унаад Малинагийн гэрийн эсрэг талд очиж суув. Хаалга онгойж Малина үүдэндээ гарч ирээд бүгд тамхинд гүгээд ирээч гэж гуй. Гараа сунгаж мөнгөхдөө бүсгүй зоосноо газар унах. Гэвч энэ бол зүгээр л түүний бяцхан тархиндаа мөрөөдөж байсан мөрөөдөл байсан болж таар. Ренато аавынхаа костюмыг хулгайлаад бойдлчин дээр очиж өөртөө тааруулж хасуул. Хүү гэртэ эргэж ирэхэд аав нь хичээлээ тасалсан. А бас хослол хулгайсан гэд 5 салобов амсуул. Хариуд нь Ренато би байнга шорт өмсөж залхлаа. Хүүхдүүд намайг шоолоод байна. Ичиж байна гэтэл аав нь зас тэгж байгаа л нэг юм бодож олъё доо гэдэг. Тэр шөндөө хүү гэрийнхээ цонхоор оргож Малинагийн гэр хүртэл алхна. Тэдний байшин төхөж очиод хан дагаж ургасан модон тавирна. Дээврийн бэлтанаас нэгийг сугалж нүх гаргана. Тэрүүгээрээ манаа хүн хайртай бүсгүйгээ юу хийж байгааг нууцаар ажиглан зогсно. Малина бүүднэр хэвтээд мэдээ сонсож байна. Түүний нөхөр дайнд явсан болохоор тэр гэртээ ганцаараа байдаг. Маргааш өдрөнч оройонч Рената түүний араас тагинсаар л байна. Үдэш болоход бүсгүй пянц тоглуулагчаар ай тавьж нөхрийнхөө зургийг тэмрээд бүжиглэж эхлэн. Хөөрхий гансарсан эмэгтэй нөхрийгөө хажуудаа байгаагаар төсөөлж битгэрсэн сэтгэлээ дэвтэн. За тэгээд yesterday болоход хүү дэлгүүрт очиж Малинагийн гэртээ сонсож байсан пянцыг худалдаж авна. Тэгээд унтхийнхаа өмнө нөгөө аяа тоглуулж Малинаг өрөөндөө орж иж байгаагаар төсөөлнө. Ааж маажмаар түүнд ортож хувцсыг нь тайлна. За маргааш нь нийлдэх хитэн залуучууд дахиад л Малинаг харах явцгаа. Рената найзуудаасаа салаад түүний ганцаараа өдөржиндөө ахаар шийднэ. Хотод хүн болохны харц дүүн дээр унаж, эрэгтэйчүүд нь түүнийг хүсч, эмэгтэйчүүд нь түүнийг өрсөлдөгч өх юм харна. За Рената дагаал явж байсан чинь бүсгүй хэн нэг танихгүй ирэн гэрлүү яваад орчихно. Залуу хүүгийн толгойд шууд л бөмбөг тесэрч нөгөө бүсгүйгээ хардаж эхлэнэ. Кино үзэж байхдаа хүртэл өөрсдөө өсөөлж Малинад хөөрхимд гомдчихно. Маргааш нөхөө дахиад л Малинагийн араас тагаж яваа. Өнөөхөн ч нөгөө байлгаа дахиад л яваад орчих. Бүсгүйг яг хинтээ уулзаад байгааг мэдхийн тулд Рената төмөр хашааруу өөрийн мэдлгүй авирч байгаа. Тэгсэн чинь бүсгүй зүгээр аавыгаа л иргдэг байсан болж таарх бөгөөд аав нь багш мэрэгжилтэй жаахан дөлий нөхөр байна. Мэдээж манай хүү магнаага хагартлаа баярлна. Шүн болж зүудний цаг ирэхэд Ренато хайрт Малина бүсгүйтэйгээ кексийж эхлэн мэдээж ганцаараа. Орных нь бүрш ядаж байхад амар
амар дуугараа даавнд бүр сүултээ унтж чадахгүй хашигчиж эхэл. Яг үндэ мөрөөдлийн бүсгүүтэйгээ хамт байхад хэн хашиграх хэн унтж чадахгүй байгаа нь түнд нэг сонь юм биш. Маргааш өглөө нь Ренато Малина бүсгүүгийн нөхөр дайнд өргөдөж нас барсан талаар мэдээд бол. Хотын төв талбайд бүх хүмүүс энэ мэдээг зарлаж Малина бүсгүүд гүн гимгнэл илэрхийлнэ. Залуу хүү Малинагийн эцэгт очиж хайртай эмэгтэйгээ өө гашууд автаж байгааг олж хар. Дөхөж очиод би чиний хажууд үүрт хамт байна гэж аргадан уруулт ирнэ үнсэн. Нөхрийнх нь оршуулгын дараа Малинагийн талар янз бүрийн яриа хотоор тарж эхлэв. Ренаточ зарим нэг худалч нөхдүүдээс Малинагийн өмнөөс хариуг нь авна. Баян гэрийнх нь ойрлцоо эргэлддэг Ренато хайртай эмэгтэйг нь хувцас угаахад бүр дотоож энтрийг гаргаад тавьчихсан байгааг нь олж хараад дэссэн бандгийг нь туучин. Гэртээ эргэж ирээд орой болох үйл ажиллагаандаа бэлдэж эхэлнэ. Дуу шуу гаргаж барьж өгөөд байсан орныхоо бүршин товоо түрхэж өргөн. Шүн мэдээч Малинатик гэгсдэж эхэлнэ. Гэхдээ зүүдэнд. Гэхдээ энэ бандаг нь өөр эмэгнийх байсан бол яантэ бас бодтол асуудал. Маргааш өглөө нь Ренатагийн ав түүний өрөөнд орж ирээд толгоогоо эмэгтэй хүний дүрсийг гэр бүтээгээд нойрсож байгаа хүүгээ олж харна. Мэдээж таван сала буу хачиртай нөхсөн ойлгомжтой. Нэмээд хаалга цонхыг нь гаднаас нь түгжиж гэрийн хойронд оруулна. Харин Ренато гэртээ өсөглөн зарлаж эхэлнэ. Хэдэн өдрийн дараа эмчлүүндэр ирж үзээд эцэг эхт нь эрүүл агаарт гаргаа гэж зөвлөн. Бөөм баяр болоод хайртай Малинагийнхаа гэрт ирэхэд тэр хавар эргэлдэх хэрэгтэйчүүд нэг л сонирн байгаад байгааг олж харна. Учир юу вэ гэхээр Малинатыг гэрлэх гээд хотын эрдчүүд өөр хоорондоо түүний зүр сэтгэлийн төлөө өрсөлдөж байгаа юмсэнжээ. Малинагийн аав нэрээ нууцсан нэгэн эрхмээс захтал ирнэ. Тэр захианд охин чинь энэ хотын бүх залуучуудтай дэр нэгтгсэн гэж бичсэн байна. Тэр өдрийн орой залуу хүү Ренато тагнуулын ажилдаа дахин гарна. Харж явдаг бүсгүйхээ гэрт ирээд хартал тэднийд нэг цэрэг залуу түнтэй уулзаж байна. Тэр байтугай түүнийг үнсгэд хүртэл бүсгүй нэгт ургуцэхгүй байна. Хайр сэтгэлээ илчилж дуусаад нөгөө залуу тэдний гэрээс гарч явтал Малина дээр өөр нэг эрэгтэй хүн ирж таар. Тэр нь эмч. Тэгээд тэр хоёр хоорондоо ам мөрөө жижигхэн зодон болно. Энэ зодон эмчийн эхнэр ирэх хүртэл үргэлжилнэ. Тэгээд Малинаг жинхэнэ биеийн өвлөгч бусдын нөхрийг уруу татагч гэж элдвэр хэлж байгаад яваад гэн. Маргааш өглөө нь хотоор нэг шум тархаж Малина эмчийн толгойг эргүүлсэн гээд амтаа болгон борж алд. Мэдээж тэр үед хөөл цаад чанга байсан болохоор гэрэлсэн хүнийг уруу татж толгоог нь эргүүлсэн бол энэ нь гэмт хэрэг тооцогддог байсан байна. Эцэг эх дээрээ ирсэн чинь аав нь нөгөө цахаанаас болоод хаалганыхаа цоожиг сольчихсон. Оруулахгүйгээ шийдчихсэн байна. Нөгөө эмч нь нэр хүндээ сэвэрлж авахгүйгээд өөрөөч гэмт хэрэгтэн болчих гээд хэцүү байгаад байгаа болохоор хотын хамгийн сайн өнгөлөгчдөр очиж тусламж хүснэ. За тэгээ шүүх хурал болж эмч танад ирж үдшийг чамтай өнгөрүүлсэн үү гэж асуухад Малина би түнтэй нэг удаа уулзаж байсан гэв. Гэхдээ тэр манад ороод гарахтаа 5 минут л болсон. Сонсголын бэрхшээлтэй аавд минь эм авчирч өгсөн юм а гэж тайлбарлана. Тэгээд өмгөөлөгч нь босч ирээд Малина бол сайхан төрсөнтөө л буруутай. Бусдаар бол та нар түүнийг шүүх эрх байхгүй. Түүн татаархсан хүмүүс л түүнийг гэмт эмэгтэй болгож харагдуулдаг гэж хэлж, жаахан уянгын халил яваад түүний нэрийг цэвэрлэж шүүхтэр ялна. Оройн өмгөөлөгч Малина хоёр шүүх урлын ялалтаа тэмдэглэн дар сууж хамтдаа бүжиглэж байна. Бүсгүй би хаа гэлж таалж эхлэхэд Малина дургуутсан ажлын хөл шигнөгч түүнээс явахыг шаардна. Юу гэж юунд боссон өмгөөлөгч яв гэсний зоргоор явах үүтэй. Миний ажлын хөс хавьгүй үнцэнтэй надтай гэрлээч гэж хөөв. За тэгээд яг том хүний кино үзэх гэж өтөл Ренатогийн зогсож байсан мод тугарч тэр доош явна. Дараа нь Малина гэрээсээ гарахаа болж өмгөөлөгч түүнийг хаалхамжилдаг бол. Ренато ч хайртай бүсгүйгээ төсөөлсөөр л өдөр болгон хамт байна гэж мөрөөдөн. Цаг хугацаа өнгөрч өмгөөлөгч Малинатыг гэрлэхээр шийдэн. Үүний өмнө өөрийнхөө эжээс бидний хөрмийг адислаач гэж гуйхад ээж нь биеэ үнэлэгч хүүхэнтэй чамайг суулгахгүй гэд хөөгд гарна. Оргүй хоосон яриа олон хүний амар дамжиж явсаар байгаад яаж журамтай сайхан бүсгүйг биеэ үнэлэгч болгож харагдуулж байгааг энэ киноноос тод томруунаар харж болно. Тиймээс олны үгээр биш өөрийнхөө долгоогоор бодож сэтгэж байгаарай гэж хэлмээр байна шүү. За хоттоо яриа дахиад л Малинагийн талаар шуум дарахж эхэлнэ. Энэ удаад өмгөөлөх зөмж өгчөж ээжийнхээ мөвнөөс гараагүй жаах хүүхэд юм байна. Малина харин хөгшин өвгнөөс салж эрх чөлөөгөө олж авлаа гэдэл бас л урж гарна. Хотын бүх залуучууд түүнийг эзэмдхийг хүснэ. Ренато ч гэсэн түүний ойр хөвд байнга л эргэлцээр. Малинад нэг эрэгтэй хүнс төхүүлж өгч байгааг Ренато олж харна. Яагаад гэвэл түүнд хин ч юм зархаа болсон байлаа. Мөнгөч байсангүй. Залуу түүнээс авч өгсөн хүнснийхээ мөнгийг биеэрээ төлөхийг хүснэ. Гэтэл тэдний яриг таслаж Сицилийг дайснууд бөмбөгдөж эхэлнэ. За тэгээд агаарын дайралтаас бүгд зүгтэж тал тал тийшээгээ тарж ботрно. Малинагийн аавын байшин дээр бөмбөг унаж аав нь хөөрхийн нас барна. Аавыгаа эцсийн замд нүднээ. Тандык ойр хавийнх нь хүмүүс түүнтэй салах ёс хийнэ.
Баахан олон эрэгтэйчүү түүнийг үнснэ. Түүний өвөг ашиг хуваалцах гэсэндэ биш. Зөрүү дудаан үсэж ганц олцсон боломжоо ингэж л ашиглах хөөргий. За тэгээд аав нь жөнгөрч, нөхөр нь жөнгөрч, бүгд л түүнийг бие үнэлэгч, янхан гэж бодхолсон болохоо сэтгэл санаагаар унаж үсээ таарч эхлэнэ. Маргааш нь Малена хүн болгоны яриад байдаг тэр бүсгүй болоод гараад ирнэ. Хин юу гэх нь надад хамаагүй. Бүгдээрээ танилцгоо гэдэл. Шин дүр төрхөн түүнийг улам л хөөргөн харагдлаа. Мэдээж хэрэг энэ дэлхийн хамгийн алдартай сцен бол яг энэ мөчөд гардаг энэ хэсэг. Бүгд л түүний залуу байж, түүний тамхийг асааж өхийг хүснэ. За, Ренато нэг нүдтэй могоогоороо орон дотроо дөгөсөн орлоо. Хэсэг хугацаа өнгөрсний дараа залуу хугаартай бүсгүй герман офицеруудтай хамт байхыг олж харна. Тэр хавар байсан хүмүүс шивэр авир хийж хороо цэрэг дингүүлдэг энтергээл энэ сони юм яриад байгааг нь манай хүү сонсоод тисэлгүй ухаан алдаад унчих. Ээж нь хөөрхий лам хард үзүүлж сүм дуунаар хүүгээ авч очтол хүүд нь жигтгэр шүглсэн байна гэж хэлнэ. Харин аав нь түнд наата зүгээр хүүхэнтэй унтуул гэж зөвлөн. Мэдээж боожгонд босоо шүн унтуулахгүй байхаа хүүгээ аваад хуваараа бизнес эрхэлдэг бүлэг хүүхнүүдээр авч ирнэ. Сонголтч гэж их юм малинетэй төстэй нэг хүүхэн байхаар нь тэрийг гэж хуруугаараа заагаад яваад орчихно. Мэддээ залуу хүү эр хүн болдогч гэсэн унтаж байхдаа битүү малинега төсөөсөр байгаад гарч ирнэ. За тэгж ягаад тэдний хотыг Америкчууд германчуудаас чөлөөлснөр хотын иргэд бүгдээрээ баяр хөөр болцгоо. Малена германчуудтай нийлдэг байсан гэд баахан хүүхнүүд нийлж ягаад түүний гэрээс нь чирж гаргаж ирээд үсийг нь хосч түүнийг шийтгэн. Доромжил чансу хүүхнүүд түүнийг хотоос хөөж гаргав. Харин хайртай бүсгүйгээ зодуулж байхыг харсан Ренато юу ч хийхгүй зогсоол. Тэрийг хайр сэтгэл, дурлал, хүсэл, дачаал хаашаа алгуулсан юм бүү. Нилээд хугацаа өнгөрсөн эцэст Сицилд Маленег нөхөр Нино 2 гэж ирнэ. Дайсны цэргүүдэд олзлогдож нэг гараа алдсан ч тэр амд үлдсэн байж таарна. Эх орондоо бүхний зориулж үхсэн гээгдэж байсан залуу эргэж ирэхэд цэежээрээ хамгаалж байсан ар төмнөн түүний эхнэрийг нийлж байгаад хөөгд явуулчихсан байна. Гэртээ эргэж иртэл хаанаас жирсэн мэдгэдэггүй хитэн цагаачд гэрт нь үүрлчихсэн. Эхнэрээ хаан байгаа яасан талаар асуухад дөрвтэй юм хэлээд өгч хүн олдохгүй л байна. Зарим нэгэн түүнийг доромжилж эхнэрч нь биеэ үнэлгч гээд хэмнэг хэлж өрхөн. Өмнө нь гардаг байсан модон дээрээ Ренато гараад Маленег нөхөрт захиа өгнө. Эхнэр чинь чамд үнэхээр үнэнч байсан. Чамаг өгсөн гэж сонсоод түүний амьдралд маш их зүйлс өөрчлөгдсөн. Гэхдээ тэр ганцаараа энэ бүхнийг даваад гарч чадсан. Тэг чилээд хаашаа явсныг нь хэлж өгнө. Нөхөр нь хөөрхий галт иргэн цуугаад эхнэрийнхээ араас явна. Яг нэг жил өнгөрсний дараа хотод хэвийн амьдрал үргэлжилж хүн болгон завгүй алхаж байна. Тэдний дундуур Малена дайнаас эргэж ирсэн нөхөртөөгөө алхаж таарна. Бүгд зогсож тэдэн рүү харна. Ренаточ найз зөвхөнтэй болчихсон тэднийг хараад бас зогсож байна. Малена хотод ирээд зах дээр юм зөвлөулгаа явж байна. Жилийн өмнө үсийг нь хосч хөөж явуулсан хүүхнүүд түүнтэй мэдлэхэд тэр хариуд нь бас л мэд мэднэ. Бүгд л түүн сайн хандаж, бараагаа хямдруул, зарим нь бүр үнгүү өгцөн. Ренато түүнийг хараад дахиад л араас нь дагав. Малена гэрлүүгөө явж байгаад цүнхнийх нь осор тасарч, доторх жимснүүд нь газраар нэг дарна. Ренаточ түүн дээр очиж туслах нь мэдээж. Үүний дараа Ренато Малинага салахдаа түүнд аз жаргал, хамгийн сайн сайхныг хүсэн гэрөө ёо гэж хэлнэ. За ингээд энэ кино дуусч байна да. Гиснес нөгөө нэг хүүхэд үлдсэн байгаа тийм. За тэр хүүхнийг Адриана Лима гэдэг 1981 онд төрсөн Бразилийн супер модель тасарцв. Нөхөр нь гэж нэг сагсч нөхөр байдаг. Царай бута нөхдүүдийгч бурхан бос сайжчихгүй аваад яваад идэх юм байна гэдгийг эндээс харж байна. Ийм сайхан хүүхэнтэй суучхад араар нь тавиад салсан сурагтай байсан. Гэхдээ яг юунаас уулзаалсныг нь баттан мэдэхгүй. Энэ ч юм уу худлаач юм. Хэрвээ ийм хүүхний араар тавиад салсан болно шүү дээ тий. За, иймэрхүү л сонин хачин зүйлс байна да. За, цаг гарган сонссон баярлаа. Дараа уулзтлаа. Баяр таа.